Сүнстэй тийшээ хэзээч бүү ор. Хуучны түүхэлдээ баг байхад их айдаг байлаа. Хуучны оршин нэг пионерийн зүслэнгийн тухай юм. За хаана гэдгийг та хэдэд хэлээд явах. Одоо болтол байдаг газар юм. 1987 онд юм уу да тухайн хүүхдүүд зүгний амралт болгоноор пионерийн зүсэл рүү явдаг байсан юм байлээ. Пионерийн зүслэн гэдэг нь одоо бидний мэдхээр найрамдал зүслэл гэсэн үг. Зүгээр л бүгд тэгж нэрлдэг байсан юм шиг байгаа. За энэ ч яах вэ? Гол ярианд оръё. Уг зүсланд очисон нэг ээлжийн эрэгтэй хүүхд алга болсон тухай юм. Тэрхүү зүслэнгийн модон байшингуудын урагшаа нэг ой байсан гэдэг. Уг ой л яасан ч явж болохгүй тэнд очивол чон амтэн их байдаг хэмээн уг зуслангийн бүхэл багшны хүүхдүүдэд өдрөөр өгөө сануулдаг байсан байгаа. Угаан урд хэсэг газар жимсэхэр ургадаг бутнууд байдаг ба багш нар өдрийн цагаар хүүхдүүдийг хэсэг хэсгээр нь авж өн жимсдүүдэг байв. Гэтэл нэг өдөр 14 орчим настай хоёр эрэгтэй хөхт оройн цагаараа тэнд байсан жимсийг итгэхэр уг бутнууд руу явсан байв. Бут гэхлээр үхрийнүүд нэрсэг үзэлцэх нэтрлэх гэж бодож байна. Тэр хоёр тэнд жимсээ идэн хоорондоо хөвжөлдөж тоглож байгаад нэг мэтгэл луг ойл орсон гэдэг. Ойр орсноо мэдсэн тэр хоёр багш нарын хэлсэн үгийг санаж сандралдан ойгоос гарахаар явна. Гэтэл тэр хоёр хичнээн явсан ч ойгоос гарч чадахгүй байлаа. Тэд айн ойрлолдож тусламж хүсэн үйлсээр алхана. Хичнээн харанхуйгч хэлэхүү эн тэндээ сонин чимээ сонсогдож тэр хоёрын зүрх нь бараг амаар нь гарах шахаж байлаа. Гэтэл нэг том модны хажууд нэг эмхтэй хүү үзэгдсэн байна. Тэр хоёр тухайн үед юу ч бодолгүй тусламж гуйхаар тийшээгүй. Тэд гүйсээр дөхөж очиход уг эмхтэй нүднийх нь урдаас алга болчихов. Тэгэхэд уг хоёр хүү маш ихээр айж хамаг чадлаараа босчихвэн. Тэд ойрлолдон буцаж гүйж байх цамдаа нэг нэгнээсээ салчихсан байв. Нэг хүн гүйж байхдаа хальт эргэж харахад нөгөө эмхтэй араас нь ирж байхан тэр. Тэрээр түүнийг хараад улам ихээр айн сандарч гүйж байх цамдаа бүдэрч өнөн ухаа алтчихан тэр. Хүү ухаа орон сэрэхэд зуслангийнхаа байшин дээр ирсэн байв. Юу болсон бэ гэхлээр зуслангийн жижигүр багш оройн толлох хийж явахад хоёр хүүхэд байхгүйсэн тул өрөөний босод хүүхдүүдээс нь асуу хааш явсныг нь мэдээд тэднийг шалгахаар хэсэг багш нартай араас нь гарсан байна. Тэгж яваад уг хоёр хүүг хайж явах замдаа ой үзүүрээс энэ хүүхэд хэвтэж явахыг нь олсон байна. Харин нөгөө хүү ор сургаггүй алга болсон ба ойгоос бүтэн нэгшлиг хийсэн ч түүний өмсөж явсан өрөөсөн гутал олцсон ба өөр түүнээс юу ч олдоогүй гэдэг. Харин энэ ойгоос аймаг гарсан хүү одоо бүлтэл аймаг Улаанбаатар хотод оршин суудаг байна.